За гадаад зах зээлийн талаар сонирхолтой илтгэл тавьсан Ко Накамура танд талархал илэрхийлье. За форумд илтгэл тавих дараагийн хүндтэй зочныг та бүхэндээ танилцуулах гэж байна. Италийн ноолуурын ширхэгт боловсруулах ноу-хау, тансаг бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн тогтвортой байдал сэдвт илтгэлийг CASHMERE FLAKES компаниг үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал Francesco Saldarini та бүхэндээ хүрэх болно. Ноён Saldarini таныг эндэрт хүргэж байна. His Excellency Prime Minister, His Excellency Minister of Agriculture and Light Industry, His Excellency the President of the Wool and Cashmere Association of Mongolia, esteemed guests, delegations, ladies and gentlemen, it's a true honor for me having been invited to represent Italy at the Mongolian Nobel Fiber Forum. The Italian fashion system is leading the international manufacturing of luxury goods. And today, I should like to share with you our vision about what luxury brands are currently focusing their marketing on, and about the positive synergies which we may create with the local cashmere industry. The most important thing, though, is to keep in mind that we currently are focusing as luxury industry on the environment and social responsibility toward herders in Mongolia, which is our most important goal to immediately achieve. We believe that in an increasingly fluid and ever-changing globalized fashion industry, social values, social development, and a fair trade are the most important topics that the luxury industry can communicate on. These are precisely the values which are related to the Mongolian Nobel Fiber certification, which we believe is much more than a trademark, being a true manifest of the Mongolian engagement to sustainable development goals which we share. Before introducing my market analysis, let me tell you that I truly feel like we are all facing a tremendous opportunity to everyone's advantage to protect the environment and the Mongolian rangeland, which is very delicate, while generating a significant GDP and giving an incredible value to luxury brands at little or no cost at all. Slide number 2. Okay. As you probably know, the Italian fashion industry is an aggregation of more than 82,000 companies, most of which, and I think this is an interest data for the local industry, are small and medium-sized and employ 500,000 workers and generate 83 billion euros. It's the second largest industry in my country. 42% of such turnover is generated by ready-made garments, and among the most important globally luxury brands, many of them, if not most of them, manufacture their goods in Italy. And as a mere example, one of the two leading French luxury groups just announced to its investors that last year 87.8% of its production, global production, has been made in Italy. The export of ready-made in Italy cashmere knitwear represents just a fraction of the total Italian industry cashmere consumption, rose 78% in the past 10 years, up to 305 million. And in 2018, the last data I will briefly introduce to, the Banca Intesa's outlook indicated that the Italian trade balance had a 20 billion positive balance compared to those of Germany, which was negative of 19 billion, the UK negative 21 billion, France negative of 13.9 billion. And the total Italian fashion industry added value generated 1/3 of the entire European Union fashion industry added value. And by saying added value, I mean the difference between the value of production and cost of productions. The global market of luxury brands, as you all know, posted in the past 10 years a tremendous growth. But during the same time, cashmere goods in Mongolia also grew
from 7 million to about 28 million, like the director of Mofali just explained us before. Yet, the total amount of cashmere exported directly to Europe, which is one of the most important transforming countries for luxury brands, remains stable and very little. Because about 85 to 90% of the total raw cashmere fiber still is exported raw, unprocessed, leaving no added value to the local industry. And this also is reflected in the Congress Bill 6636 of July 2018, which indicates that the total imports to the US of ready-made knitwear in 2017, I guess, were $8 million, which is nothing. And I think the reason of joining the Mofali, the Government of Mongolia, and all the other stakeholders is really to create and build up value here domestically, because there's a tremendous opportunity. A little bit about my background and why I'm here. I manage a small 5-generation family business, and I engaged to the creation of a market of truly sustainable Mongolian cashmere after I deposited a patent 3 years ago for a new padding for outerwear, which replaces the use of goose down, made of pure cashmere fiber, which we call CASHMERE FLAKES. Since then, all the luxury brands came to us asking to make collaborations or cooperations. And we nevertheless choose to work with a single partner to position our brand in the high end of the market and to let him help us in communicating the added value which we were sharing, which we wanted the market to know about. My family activity in fashion started in 1882 and in the Como Lake region, which became wealthy thanks to its silk industry. And this is the chance. Silk came to Italy thanks to Marco Polo, who traveled in 1299, so in the 13th century, all the way from Mongolia. And at that time, the Mongolian Empire stretched from the Danube to Japanese seas, from the Arctic seas to Cambodia, keeping a strong control on over 24 million square kilometers, being the ever biggest empire in the world, covering 1/4 of the global land area at the time known. This has been possible because Genghis Khan, let me say, was a political genius and succeeded in grouping into his own army different cultures once conflicting each other. Why do I tell you this? In his invitation to the forum, His Excellency the Minister Ulan Chultem highlights that the Mongolian Nobel Fiber standard is a priority policy initiative taken by Mofali to set apart finest cashmere from the rest on international markets. This is the focus we should pay attention to. For such reason, by committing to this project, I felt like I was virtually following the Silk Road all the way back from Europe to Mongolia to somehow pay back the gift which has flourished my region, the region I belong to. And while I'm sharing with you my feeling, ноодурын жинхэнэ тогтвортой Монгол ноодурын зах зээлийг бий болгох энэ үйл ажиллагаанд бас оролцож ажиллаж ирлээ. За мөн дээрээс нь ноодурын одоо CASHMERE FLAKES буюу ноодурын одоо ширхэг хэмээн одоо бидний нэрлээд байгаа энэ CASHMERE ноодурын цэвэр ноодурын одоо ширхэгтээс бүрдсэн одоо хувцас зэргийг одоо шинэ хувцсыг бол ерөнхийдөө би патентлж чадсан байж байгаа. CASHMERE FLAKE гэдэг нэрийн дор. За манай төсөл бол ерөнхийдөө тансаг зэрэглэлийн бранд нарын одоо бүхий л одоо тансаг зэрэглэлийн брандуудын анхаарлыг бол шууд татсан гэж хэлж болно. За одоогийн байдлаар би энэ тодорхой одоо загварын одоо коллекцуудыгаа Италийн одоо дэлхийн хэмжээний тансаг зэрэглэлийн дизайнеруудтай хамтарч хийж байна. За зөвхөн Монголын одоо энэ чиглэлийн агуулгатай ноодурыг худалдаж авч одоо энийг үйлдвэрлэж байна. За манай загварын чиглэлийн үйл ажиллагаа 1882 онд Lake Como гэдэг бүс нутагт одоо анх бий болсон. За энэ нь болох дээр одоо торгоны аж үйлдвэр хөгжсөний ачаар бол энэ түүхэн одоо байр суурь маань тогтож чадсан Марко Поло
Тарууны ажилтныг холбогдуулан бидэнд энэ боломжийг дээр үед ойлгож байжээ. За энэ нь болохоор 1299 онд монголчуудын байгуулж байсан энэ их гүрэнтэй жус холбоотой. Тухайн үед Монголын эзэнт гүрэн бол Данубаас эхлээд Японы далай хүртэл үргэлжилсэн том их гүрэн байлаа. За Арктикийн далайгаас Камбож хүртэл ингэж сунаж тогтсон том эзэнт гүрэн байсан бөгөөд за өөрөөр хэлэх юм бол 24 сая хавтгад дөрвөлжин км талбай хяналтаа тогтоож байсан нь бол дэлхийн хувраа газрын газар нутгийн 4/1-ийг эзэлж байсан юм аа. Энэ нь болохоор Чингис хаан бол улс төрийн хувьд үнэхээр онцгой алдартай ийм хүн байсныг бол нотлон харуулж байдаг. Тэгээд ингэснээр бол үнэхээр өөр хоорондоо зөрчилдөж байсан олон ард иргэдийг улс орнуудыг хооронд нь нэгтгэж чадсан юм гайхалтай гавьяатай хүн юм аа. За Монгол улсын хүн судалж хөрөнгөө үйлдвэрийн сайд улаангаа урилгын дагуу энэ хурал семинарт оролцохдоо Монголын хаан ширхэгтийн стандарт гэдэг бол үнэхээр энэ тэргүүний ач холбогдол өгж байгаа бодлого бөгөөд за энэ санаачлах нь бол Монголын хүн судалж хөрөнгөө үйлдвэрийн яамнаас санаачилж за тэгээд олон улсын зах зээлээс бол дундууд бол Монголынхоо ноолуурыг бол үнэхээр шилдэг онцгой чанартай бүтээгдэхүүн юм а гэдгийг онцгойлон тодорхойлохоор энэ Монголын хаан ширхэгтэй стандартыг тогтоож байгаа маа гэж бол сайд онцлон тэмдэглэж байсан. Тэгээд ийм шалтгааны улмаас энэ төсөлтөөр ч гэсэн би бол хүчин чармайлтаа үргэлжлүүлэн гаргаж ажилласаар байна. За ерөнхийдөө би нэгсэн торгоны замыг аль эрт Италиас Монгол руу эргэж чиглэсэн торгоны замыг ерөнхийдөө дагаад ингээ явж байна гэж хэлж болно л доо. За би өөрийнхөө сэтгэлдлийг хуваалцахаас гадна би бас дотроо юу бодож явдаг вэ гэхээр Монгол улс нэгэн удаа бол бүгд дэлхийг бол эзэгнэж байсан шиг бид өнөөдөр бол хэрхэн тийм ээ энэ үйл ажиллагааг улам сайжруулах вэ гэдэг тал дээр анхаарах хэдэн бас зүйл байна л да. Өөрөөр хэлэх юм бол тэрэг армийнхаа энэ хүчийг тийм ээ уялдуулан хэрхэн сайн уялдуулах боломж байгаа вэ гэдэг шиг тийм ээ. За энэтэй адилхан илүү хурдан хугацаанд маш үр дүнтэй харилцаа холбоог бэхжүүлж чадсан энэ туршлага дээр хэрхэн цаашаа бид нар эрчтэй урагшлах вэ гэдэг дээр анхаарах байна. За мөн стратегтэйгээр хэрхэн үйл ажиллагаагаа анхны алхмаа стратегтэйгээр хийх вэ гэдэг нь чухал. Мөн дээрээс нь маш хурдан үйл ажиллагааг өрнүүлснээрээ бусдыг гайхшруулах юм нэг чухал боломж байгаад байдаг. За мөн эрчим хүчийг хямдах, өргөө зарцуулахаас зайлсхийх нь маш их чухал гэдэг нь ойлгомжтой. За мөн дэлхийн түвшний дипломат ажил үеэс мөн маш сайн мэдээллийн энэ нөөц боломжууд байна гэдэг нь маш их чухал юм аа. За тэгээд загварын ертөнцид та бүгд амжилттай хөгжихийн тулд эдгээр шинж чанарууд үнэхээр ялцчгүй их чухал болоод байгаа. За өнөөдөр Монгол улсын засгийн газар нь Монголын хаан ширхэг гэдэг стандартыг танилцуулснараа маш онцгой сайн зөв алхам руугаа явж байна гэж үзэж байгаа юм л да. За мөн дээрээс нь Монголын хаан ширхэг нь албан ёсны стандарт гэдэг бол маш чухал юм байгаа. Манай тансаг зэрэглэлийн аж үйлдвэрийн салбарт тэгэхээр баталгаажсан маш хатуу ийм стандартыг бол байгаль орчны тогтвортой байдлын хүрээнд бас тодорхойлж байгаа. Энэ тодорхойлолт нь бол гаргаснараа эцсийн хэрэглэгчид бол энэ тухайн худалдааны тэмдэгтийн ач холбогдлыг бол ойлгож эдгээр стандартыг баримталж байгаа хүмүүсийг хүлээн зөвшөөрч мөн дээрээс нь Монголын дотоодын нэмэн өртгийн сүлжээнд үйлдвэрлэл явуулж байгаа бүх хүмүүст улам илүү сайн нэмэн өртөг шингээх албан ёсны ийм шаардлага болж гарч ирж байна. Тэгэхээр бидний ойлгож байгаагаар Монголын хүн судалж хөрөнгөө үйлдвэрийн яам
мөн Монголын одоо хаан ширхэгт хэмээх стандарт Монголын одоо үүнийг баталгаажуулж байгаа бас гол баталгаажуулах одоо юм баталгаажуулалтын үйл ажиллагааг гадна явуулж байгаа Монголын ноос ноолуурын холбоо болвол дотоодын аж ахуйн нэгжүүдэд одоо олон улсын стандарт байгаль орчны талаас аюулгүй талаас хөдөлмөрийн бодлого стандартын талаас үнэхээр өндөр стандартад бол хүрсэн ийм дотоодын аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаа явуулж байгаамаа гэдгийг бол таниулахад одоо маш чухал үүрэг гүйцэтгэх юм байгаамаа. Тэгээд одоогийн байдлаар бол эдгээр нь бол тийм ээ барууны ч гэсэн тансаг зэрэглэлийн одоо брандуудын одоо найдвартай ханган нийлүүлэгч болоход тавигдаж байгаа би ёсны бас шаардлага болж ирж байгаамаа. За текстилийн одоо бүтээгдэхүүнд байж болох энэ одоо маш аюултай хортой энэ химийн одоо хольц бүтээгдэхүүнүүдийг хориглоно гэдэг нь бол олон улсын хэмжээнд бол хуулиар шаардлагатай байгаа. Нэг ялангуяа хамгийн топ импортлогч хамгийн топ одоо маш ачаалал бүтэлтэй эцсийн бүтээгдэхүүний одоо тансаг зэрэглэлийн одоо эцсийн бүтээгдэхүүний зах зээлд ч гэсэн энэ маань бол маш том шаардлага болж гарч ирж байгаа. За үүнд бол Европын холбоо, Америк нэгдсэн улс, Япон, Солонгос зэрэг улс орнуудыг дурдж болох бөгөөд эдгээр улс орнууд нь бол маш хатуу бодлогыг бол баталчихсан ингээд шаардаж хэрэгжүүлж явж байдаг. Тийм учраас Монголын хаан ширхэгт хэмээх стандарт нь бол эдгээр компаниудад олгож байгаа энэ стандарт нь бол олон улсын шаардлагуудыг баримталж байгаа гэж хэлж болно. Ингэснээр тансаг зэрэглэлийн брандуудтай бизнес эрхлэхэд тавигдах урьдчилсан одоо нөхцөлийг бүрдүүлж өгч байгаа юм. За тансаг зэрэглэлийн одоо загварын ажилтны салбарт тогтвортой байдлын талаар хэд хэдэн зүйлийг дурдах хэрэгтэй. За маркетинг одоо борлуулалтын одоо өнцгөөс ингээ харж үзэх юм бол энэ ч бас тийм ч бас хангалттай биш гэж хэлж болно. Өөрөөр хэлэх юм бол тансаг зэрэглэлийн бараа бүтээгдэхүүний эцсийн хэрэглэгчид өнөөдөр бол тэдний зах зээл нэвтэрч байгаа бараа бүтээгдэхүүн нь бол аюулгүй байдлын маш өндөр стандартыг бол хангасан байх хэрэгтэй гэдэг ийм ойлголт бол бүрдсэн байж байгаа. Тийм учраас ажилтны салбарын хийж байгаа хөрөнгө оруулалтын үн цэнийг бол таньж тогтоож мөн засгийн газрын зүгээс эдгээр нь бол аюулгүй эрүүл мэндэд одоо ээлтэй бүтээгдэхүүн гэдгийг хангаж өгөх ёстой юм байнамаа. За мөн дээрэс нь Монгол улсын одоо хүйтэн цагууртай холбогдуулан мэдээж хэрэг агаарын хэм болвол нэмэгт өчөөс хасах хэдэж хүртэл бол хэлбэлцэж байдаг. Тийм учраас Монгол ямаа гэдэг нь өөрөө одоо хамгийн тансаг зэрэглэлийн нарийн ширхэгтэй уртлаг ийм ширхэгтийг ноолуун ширхэгтийг бол бүрдүүлэх юм сайхан нөхцөл болж өгдөг байна. Тэгээ энэ нь болох тэгээ дэлхийд дахинд маш үн цэнтэй эрэлт хэрэгцээтэй бүтээгдэхүүн юм а гэдгийг онцлон тэмдэглэмээр байна. Тансаг зэрэглэлийн брандуудын үзэж байгаагаар бол одоо бусдад одоо өөр татагдшгүй энэ гайхалтай чанараас гадна одоо тогтвортой байдал гэдэг бол маш чухал хүчин зүйл болж байгаа бөгөөд энэ нь Монголоос гарч байгаа ноолуурын бүтээгдэхүүнийг бол илүү онцгой болгох бөгөөд өөр бусад улс орнуудад үйлдвэрлэгдэж байгаа бүтээгдэхүүнээс бүр онцгой ялгаатай гэдгийг нь тогтоож өгч байгаамаа. Тийм учраас Монголын одоо мал маллагааны дээр онцгой нүүдэлчин энэ өв уламжлал, за малчдын уламжлал, мал ахуйгаа одоо хайрлан одоо энерч малдаг энэ уламжлалт малчдын одоо уламжлалт арга ажиллагаа, за бэлчээрийг төлөв байдлыг одоо хэвийн түвшинд нь хамгаалах, хяналт үнэлгээ хийх, за хамгийн шилдэг сайн одоо мал малгай зэрэг одоо ийм сайн одоо арга аргачлал нь бол үнэхээр хариуцлагатай малчид гэдэг ойлголтыг одоо төрүүлж байгаа юм. За үүнийг бол мэдээж хэрэг Монголын хүн сүт аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, Монгол улсын ногоон алт төсөл, за бэлчээр ашиглагчдын холбооны одоо үндэсний нэгдсэн одоо холбоо зэрэг байгууллагууд үүнийг бол хөхүүлэн дэмжиж ажиллаж байна. За Швейцарын хөгжлийн агентлагийн дэмжлэгтэйгээр 120 сая швейцар франкийг өнгөрсөн 15 жилийн хугацаанд Монгол улсад бас олгож энэхүү дээрх үйл ажиллагааг дэмжиж ажилласнараа
тухайн одоо доктортой ноолуурын одоо мөдөж мөшгөх юм тогтолцоог хүртэл бий болгосон байна. Тэгэхээр тансаг зэрэглэлийн брандууд, олон улсын энэ хүрээний институт байгууллагууд нь Монгол улсын доктортой ноолуурыг хөгжүүлнэ дэмжиж ажиллаж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол энэ хүрээнд бол засгийн газрын зүгээс одоогоор Монголын хаан ширхэг хэмээх стандартыг гаргаж ирээд байна. За тэгээд тансаг зэрэглэлийн брандуудтай бид нар одоо ярилцсны үндсээр манай зах зээлийн хүрээнд хөрөнгөлүүлсэн мэдлэг дээр ингээд дэлгээс үзэж харах юм бол доктортой Монгол удирдлагын доктортой ноолуур гэдэг нь бол зах зээл дээр бол илүү сайн танигдаж онцгой гэдгийг таниулан мэдүүлэх бол шаардлагатай байна. За эрхэм хүндэд Монгол улсын хүн сүдэ аж ахуйн үйлдвэрийн сайд эрхэмсэг улаан болвол энэ асуудлыг онцлон тэмдэглэсэн байж байгаа. За дэлхийн одоо тэр тансаг зэрэглэлийн одоо брандууд Европод удирдлагж байгаа тансаг зэрэглэлийн одоо брандуудын ноолуур боловсруулсан ноолуурын болоод ихэнх нь бол ингэж бас үзэж байна. Тэгээд бидний хувьд бол Европын хүрээнд хамгаалагдсан газар зүйн заалт гэж байдаг л да. Энэ нь бол олон улсын түвшинд одоо үнэхээр одоо Монголын доктортой ноолуур гэдгийг үнэхээр олон улсын түвшинд одоо хамгаалах хамгийн одоо үр дүнтэй нэг арга хэрэгсэл байх болно. Тэгээд гэж үзэж байгаа бөгөөд энэ үзэл бодлого ч гэсэн Монголын хүн сүдэ аж ахуйн үйлдвэрийн яамтай хуваалцсан байж байгаа. Тэгээд энэ нь болох дээр дотоодын хүрээнд Монгол улсын засгийн газраас ноолуурын ширхэгт одоо үйлдвэрлэгч нартай одоо олгож байгаа энэ газар зүйн заалтад ч гэсэн бол заалтын одоо эрэлт хэрэгцээ шаардлага ямар их байгааг бол ерөнхийдөө бас илэрхийлж байна гэж хэлж болно. Энэ нь болох дээр үнийгээ болвол сарлаг болон сарлагын хөвөр болон тэмээний нуусан одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэгч нарт ч гэсэн энэ төрлийн газар зүйн заалтуудыг олгож эхэлж байгаа юм байна. За бидний бодож байгаагаар Европын одоо газар зүйн заалтын хамгаалагдсан газар зүйн заалт үүний сертификат гэдэг нь бол дээрэс нь Монголын хаан ширхэгтийн одоо энэ баталгаажуулалттай уялдуулж чадах юм бол Монголын доктортой ноолуур гэдэг энэ жинхэнэ гайхамшигтай тансаг зэрэглэлийн бүтээгдэхүүнийг бол шууд тодорхойлж чадах юм аа. Ингэснээрээ бол илүү их үнцэн шингээсэн тухайн бүтээгдэхүүнд зах зээлийн дундаж үнээс илүү үнийг бол хэрэглэгчид одоо төлөх энэ сайхан боломжийг нь ч гэсэн бүрдүүлж өгөх юм байна. За Европын энэ баталгаажуулалт мөн дээрэс нь ноолуурын одоо ширхэгтийн газар зүйн заалт мөдөж мөшгөх тогтолцоо гэдэг нь маш чухал хувь нэмэр болох юм аа. За тэгээд ерөнхийдөө анхаарал тавьсан та бүгдэд маш их баярлалаа.